Ерөнхийдөө хангагдаад дуусчаад байна гэж хэлэх болно. Энэ бол манай гэр бүлийн хувьд анхны гадаад аялал. Одоо бид нар нэг камер техникээ бүрэн болгоод, за, тэгэл маш сайн төлөвлөөл явах болчихно. Тий. Бүр нэг юу ярихад одоо энэ манай MU чин Ягүнэ надад анх шууд нэг утсан дээрээсээ "Аав, энэ утсыг тэмдэглээд ав" гээд нэг утас барьж ирсэн шүү дээ. Тэгээ тэр утас нь тий 91 11 11 66. Яг энэ хамгийн анхны гэр бүлийн олон аялал, те, гадаад оронд хийж байгаа аялал болж байгаа. Бид хоёрын хувьд зөвхөн биш. Бид тавын хувьд. Тэгээд тийм болохоор маш их догдолж байна бил. Ануу маш их догдолж байна. Хүүхдүүд маань бас хөөрхөн догдолж байна. Ягүнэ хамгийн их догдолж байна, тий. Догтлоод ингээ одоо ер нь нойр багассан шүү дээ. Тэгээ MU Travel-ыг сонгосон нь бас их зөв юм боллоо. Яа, тэгэхээр бид нарын энэ төрлийн аялал бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр яг яалтчгүй Хайнаны яг тэр анхныхаа аяллыг хариуцсан газартай холбоотой Монголд байгаа ганцхан үйл ажиллагаа явуулж байгаа газар болж байгаа учраас, тийм. Бас маш оновчтой сонголт байлаа. Бид нар бас энэ төрлийн бүтээгдэхүүн гаргаж өгөөд, тийм, аялал боломжоор хангаж байгаа гэсэн үг шүү дээ. Хоо шинэ бүтээгдэхүүн монголчуудын хувьд бол